санагдсан нь оо. Ингээд Мэнди Мэлисэн хоёрын блог хийчихнэ. Энэ бичлэгийг миндээ оруулахгүй ч юм байгаадгүй ягаад тэгэхээр блог нь эзэд байхгүй болохоор наваг шууд анчих юм байгаадгүй. Энэ бол одоо яах чинь гэхээр би таныг миндээ эхлүүлэх хэсэг нь би таньдгээс яриад байгаа зэ. Бид нар тустай амьдарч байгаа тэгээд бид нар өнөөдөр хүнсэндээ гарна. Өнөөдөр хүнс цуглуулах өдрөө. Оо машин хэлэхгүй яав гэж. Машин дээр хөлөөрөө марцсан байна. Ёо эдний байр нь хамгийн тэнэг нь. Цагилгаан шат байхгүй. Ёо цагилгаан шат гэдэг чинь ондоо. Лифт байхгүй. Тэгээд алхахдаг. 6 дахь өдөр. Яг ганц удаагийн алхалт бол гайгүй. Тэгээд 2-3 удаагийн алхалт жоохон харгис. Хүч хийлгэн айлгаад. За ингээ манай влог аль боёсоор эхэлж байна. Бид сая гурлахнаа явчихсан боловч болоод бэлгээтэй уулзлаа, боогтой уулзлаа. Одоо ундрлыг хүлээж байгаа. Бас анаа хүлээж байгаа. Хүн хүлээлэх хүн ийм болд юм бэ? Чи одоо яах гээ камера барьа яваад болоо. Ман зүгээр л дээр л. Ямар нэг төлөвлөгөө байгаа юм уу? Байхгүй. Зүгээр барьа л гарцсан. Окей. Амны самраа уу. Эвэ зүү асуу. Эсвэл чи би угсаа блог эдитэлтэй чи хасчдаг байхгүй болга. Торт авчих. Аа. Би бас таарна. Торт авд гинэ. Эсвэл яг торт байсан зүгээр чиз кейк гэж байсан бол чи. Аа. Бол чи сонгоо нэгаа. Өглөөд өнөөдөр гоё торт идэв. За яа зөө. Гоё торт авч ий зөө. Оо тайлаа. Чиз кейк чи байвал аваад ий зөө. Чизкейк үү? Тий. Чизкейк идмээр гэнэ. За торт чи аваад ий. За. Билгээ юу идмээр? Билгээ юу идмээр? Пикник. Сиа би дуусаад ирсэн байна. Чи үсээ идсэн юм бол яагаад гэдэг. Үу, яагаад болгоод. Ана юм болсон. Гэхдээ зүгээр энэ өнгөнд ч гэдэг гоё байгаа шүү. Чи гэхдээ кремээ бороор сонгоцсон юм уу? Би угаасаа л би бор юм харж ирэв. Хойлоос тэ өнөдр хорсон тий. Манайд ер нь байнгын дуустдаг юм байна бол бок байгаа. Сэйл заавсан юм шүү дээ. 27,900-аас 23,700. Хямдрал 15%. Энэ бол хаач байхгүй юм. Ингээ ариун цэврийн хэрэгтэй ингээ авцсан байна. Шит гэж. Ийм л ариун цэврийн хэрэгтэй мундаг хүмүүс байгаа юм да. Фу наа чи мод юм аа. Яа! Хүнсээ цуглуулж штэ оо удахгүй үйл айсгүй. Аханд аханд үйл айсгүй аа. Хүйтэн цаг хүмүүс мах цахаа цуглуулж байгаа чи үсээ бодолоо. Тий, чи мах ах. Чи махны мөнгөөр чи үсээ н одоо юм чи ингээ мах гээд бод чи. Би ч дуулан нэг тансаглах юмнууд авахгүй гэж бодсоохгүй. Гэтэ одоо зүгээр ориондоо авах. Ундаа авах гэж тий. Гоё юм шүү. Тийм фреш мэдрэмж авмаар. Hortex хорыг ял. Аа. Амсаач. Амсаач зөв мохоо ойл тавьчихыг гэж. Тэгт амсаач. Үц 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 байхгүй. Биш биш. Түр. Аа тийм. Нэр залчих. Тэгт юм. Тавчих. Хөвөний үчилээ. Кайр. Эцэг. Бас нэг лимон шиг өстө шүү. Хамаг юм ажиллуулаа. Би одоо нэг ганц газ таанд авчихв. Оо, энэ том нь шүү. Залчихв. Кола задлаа уугаа үзчихвэр. Муухай байл буцаагаад авчих. Бид үдээ авсан юм ногоо. Хоол үсний юм. Харин цэврийн юм. Одоо бичих гэжтэй аа юм. Хамгийн одоо уудын бичих. 2 сартаа нэг юм гэж явах юм да. Харин тий. Тий. Тагдаач юм. Хоёр сар гарын гин агаад. Фил супермаркет нь энэс гадна дахиад энэ хажууд Эко Хоум гэ байдсан билээ. Эко Хоум нь болохоор дандаа гэр ахуйн бараа, тавилга мэдэх ч юм уу тийм хүн байдаг билээ. Эко Хоум уу? Тийм. Би өрнөд хүсэл хурдлах өснөөс биш. Их юм хэлэх байсан. Би хөтэй. Яа, бичид. Юу хаа? Юмиг бичүүлж байна. Ингээ манайс хачилж. Кен чи энэний учрыг тайлбарлачих. Яагаад орой тайлбарлаа? Орой. За. За манай багаж энд багтах байгаа. Манай багаж энд багтна. Тэ манай багаж мохоо. Мохоо.
харагдана. Оос гайгүй, цэвэрлчих. Аа, хин цэвэрлцээ. Би цэвэрлчих. Наа, ерхийдээ болоо. Жижи юу? Жижи. Инфисийн бас аль бизнес салбар нь Эко Хоум гэдэг. За орч юу байдг нь харуулъя заяа. Аа, харуулъя ч гэж барыг өөрөө хараагүй. За Эко Хоум руу нэгдүүлж яг л гэлөө орж байгаа шиг. Вау! Хуу, ямаа. Йоо. Өөрийн цаг гоё юм шиг байна. Аа, шинэ жилээр тойлгоо нэ. Тийм ээ. За шинэ жилээр ирж байгаа. За энэ яг өөрсдийнх нь одоо юу гэх юм орж байна. Тийм. Ваа, энэ арай явгай. Энэ бас юм. Тийм шүү. Тийм. Одоо бүгдэр л юм шүү дээ. Өөрсдөн дэр нь яг ийм байдаг байхгүй яг өөрсдийнх нь. Аа. Тийч баг эдний ажилтан болсон. Тийм. За тэгээд асуух байвал асуухгүй. Одоо энэ хоом гэсэн энэ бас энэ баг энэ дэр. Наач биш биш. Аа. Наач зүгээр хоом гэж гэр гэсэн. Тийм үний хэлж байгаа. Тийм тийм үний. Ямаа унгаанаа яг. Энэ түүх таантийнхэн энэ наач нь бол юу? Оролж ирсэн багтай. Энд түүдэ дагаанаас орчихсан юм хин. Наа чи юу эко юм бэ? Наа чи цагаан би энэ ноос юу гэн. Тэг гэр төөр ингээ үнэ зүг дуусаа тий. Дуусаа шээ. Үн ямар гоё тайлээ. Камерны цэник дууссан. Цараа бичиж байна. Би яг нэг юм гэр ахын юм харахаар амар шуналтаад байд ш нь. Гэтэ яг эмхтэн юм болом тэгдэг. Яг гой санаг юм амар санаг байна. Аа нөө би эмхтэн биш юм ла. Аа. Чи жоохон там болоод. Бодлоо би дуртай штэ би зүгээр хасаахгүй. Чи 2 жилийн дараа би том болсон штэ би том болсон. Би фест бол эдний салбарт болжтэй анх одоо орж утсан. Айн гоё юм тий. Юу гинэ? Гэрэлтэй спикер. Аа? Гэрэлтэй спикер. Ингээд үгүй юм штэ. Гэрэл ластик спикер. Өнөөрөө. Аа. Онгохгүй мө? Онгоо. Ийм спикер юм байна. Тэ ингээд дэлгэж авах. Ваа. Цэвэрлээ энэгээр мемори орд юм штэ үү? Энэ одоо юм хүм арай амар хөгжөд энэ үү? Үу алт юм. Харах уу? Арай энэ шавар зөө. Тэгээд энэ хоолоо идэж суусчаад оо ёо ирдээ. Тэгээд буцаа ингээ агшиж чинь. Агшин чигш. Авчихад амар амар болно. Тий, тий. Амар тий. Ой ой. Ой. Тараа яач? Ой. Оо, хаач хөтэ. Ой, ятра. За. Марш тий. Хоёр ирсэн юм баггүй. Тий. Аа, чи юу гэсэн мэд билж. Яг мэддэж байгаа байхгүй. Тэгээд таа хоёр гэж ярьж. Одоо угсаа яар тайм чи хэдүүлээ очоо хоол игээд идэ амжихгүй тэгэхээр замаараа шууд юм итчихээ. Тий. Тий, сийн юм байна. Мөнгө аамаа таамаж. Яаж дуугар чадахгүй байдгүй байгаа гэдэг. Хувцас орцсон. Хувцас хувцас орцсон. За за хөөе. Хэдүүлээ гэс гэжтэй юм ааштай. Юм айтэд явах уу? Одоо харьч хоолныхаа юмыг тавина. Тэгээд өнөөдөр хоол хийж биш хоол хийж идэж амжихгүй учраас өнөөдөр гадуур болохоор шийдлээ. Таатай байна. Таатай байна, таатай байна. Үхий нас яа. Минтэ таатай байна. Таатай байна. Don't make me. Don't make me. Яар та фтоод энэ хаус баа. Наа ядрагт хүн бүрчин үснийхэн өнгө өөрчлөв. Энэ төрч юу болсон юм? Ноо энэ ч зүр бормор. Энэ ч зүр бормор. Энэ ч саадмаа. Уусмас миний шиг юм болгочихчихсан байхгүй. Би одоо ягаанаар бодуулах дутаад байгаа юм байна да. За ингээ манай мендигийн дөрөв өдөр болжээ. Nice, nice. Аа. Кэн нэг юм тайлбарлая за. За. За, наа чи ямар учиртай тоо хэлээ. За, энэ бол ингээ дөрөвлөө амжилт жаа. Яг үнэн дөрөв амжилт жаа. За, энэ дээр банк ирдэг гур гаргана. Аа, нэг нь дий аа. Ингээ 43 удаа дий та. 43 удаа болох юм ерөөлтэй ингээд. За, лагаа сая да. 3 онцон доортой байди да. 8-ны тооштой байхгүй юм. 8-ны 8 цаг. Хийсэн тооштой. За, бүүн дэ үлээ. Зүгээр шууд. За, 5, 6, 7. Бэж, бэж, бэж.
чинь. Хит дуу дуулахгүй юм байна лээ. Агүй гоо. Дуу байхгүй. Happy birthday байхгүй ч. Кимийн хүн шүү. Сайд хэвчээ. Охтууд. Охтууд сүү сайн ахстай. Нөө нэр энийг бас дайжгүй хавтагаа авсан штэ. Тэгсэн чинь дөнгө сайн нэг юм мэдсэн. Энэ польшоос ороод үүдэг ундаа юм байлээ. Тэгээ гоё юм ийм. Аа. Тэрийг олж мэдсэн нэрээ. Хан солимч юу? Аа, ядрагт. Өөр ажилт нь лөө. Тийм штэ, би ч ажилт. Аа, за. За, энд ингээд дандаа талхнуудаа исэн байна. Дээр болохоор дандаа цайнууд байна. За, яацсахгүй байна. Яадтай явах гээд үсээ зүйлээ оройч болгоё. Үсээ хоол их цагаараа гадуур болсон. Тэгээ маргаашнаас материал авсан чинь гэртээ бол гэж юусан. Тэгээ өнөөдөр бол юм идсэн болохоо одоо шууд бол. Тэгэл бол. Одоо гоё усан дараа гэр орноод гоё цэцэлжээ. Тэгээд маргааш хоол тоогоо цэцэлжээ. Тэгээд цэцгээ. Маргааш одоо миний ари гэрээ эзэн шиг гуцалж байгаа л гэрээ танилцуулаа чинь. Дэлгүүр танилцуулсан. Одоо гэрээг танилцуулна. За бид туслаа гарах чинь. Бид хоёр болохоор амар гоё юм явах чинь. Юу гэхээр бид хоёр нохоотой болгож байгаа. Жижигхэн юм хас. Тэгээд бид хоёр дээрээс хулан ирсэн. Сайн уу гэрэй. Сургал дарсан. Сайн уу. Бидгээр ангилсан. Том өгтлцээ. Том болсон. Бүр хааш нь хашаа гэдэг цай даруй руу явна. Тийм. Бүр цай руу явж байгаа юм. Тэгээд бүр За явсан. 2-1 явсан. Өө бэж бэж. За явсан нарц дахиад. Явсан нарц. За дахиад нарц. Жижигхан доош харчих. За дөнгөт билгээ гарч яасан гитсэн үтс юм аваад. За. Яс гитсэн үтс юм. За цаяг. За үтсдэг нэ. Нүүр. Ямар ч. Ямар амар. Ямар амар жижиг юм бэ? Энэ амар жижиг юм тий. Тэгээд ингэ байж байгаа шүү шившин сте. За. Түм бог шууд зурч орж. Та боломж тэр нэг бүгдийнхээ эрүүл мэнд хөгж бовслоо биш үү? Та боломжтой хэрнээ хүүхдийнхээ эрүүл мэнд хөгжлөлт боловсрол цаг гарахгүй босолж энэ ноо ядга. Та боломж тэрнээ хүүхдтэй та боломжтой хэрнээ хүүхдийнхээ эрүүл мэнд ядарга. За та 6 7 8. Гэр орноо цэвэрлэх юм ашиг чи. Яхад үгүй ээ. Түгэн ашиг дараад очих ч юм. Хоол унахгүй зүгээр. Босгоо. Утчиг ажиллаг явчих ч дгүй. Яг үгүй болж штеп. Утчиг ажиллаг явчих ч юм. Хүүхдээ өөрөө иршээлтэй байх. Аа, пас. Танаштай зэрэгж хэлгий би хэлгий асуулгаа ирэх зэнгэх чинь. Одоо аа, балаар нь дуудах чинь. Юу болж байгаа? Чинээр юм бэ хөөе? Тэр нөгөө Чи одоо юм хэлэхгүй бол чи чи яд зүгээр яж. Бид чам руу хатгах юм байна. Хатгах байх шүү дээ. Илүү ине. Та хоёрын зүүн наа амь чи ард дээр чи гарч лаа. Яа би өөр ондрыг зэгс би өөр давхар айцсан оч. Үнгийг тэлтээ. Дүнгээ зас юма би бич бич юма би гэлээ.
Gott, das ist Gott.